Сайн байцгаана уу найзуудаа. Энэ бол миний сургууль. Төв аймгийн тэргүүний сургуулиудын нэг. Төв аймгийн Баянчинмаа сумын 12 жилийн дон сургууль шүү дээ. Сар дахал корона болохоос өмнө манай сургуулийн хүүхдүүд флаш моб баян хийдэг. Өглөө орооныхоо ээлжээр журамтай жагсаж ордог байснаа бодохоор үнэхээр гоё байдаг. Манай ангийн багшийг базар аригчаагийн ганч олон гэдэг. Багш маань энэ сумдаа төрөөд, энэ сургуулаа төгсөөд, одоо харин энэ сургуультай багшилж байгаа. Манай багш бол Бийн Тамрын багш. Монгол улсаа төлөөж Аз ТВ-ийн аврах шалгуулах тэмцээнд орж хүрэл медаль авахт нь бид нэр сургуулаараа баяр хүргэж огтж авсан. Тэгэхэд бид нэр жоохон байсан. Багшаа хараад хийм мундаг багш болно доо гэж бодож байсан чинь яг манай ангийн багш болчихсон шүү. Бид нэр үнэхээр бахархалтай байдгаа. Багш маань их хөгжилтэй хүн. Бид нэр ангиараа намрын ажилд яваад анхны хөдөлмөр өдрийн хөлсөө авч үтсэн. Манай ангийн охтууд үнэхээр чадaltaй бас их хурдан. Бүх хөгүүдээсээ ч илүү ажилсаг шүү. Багш маань бид нарыг ажил хөдөлмөр сайн хийж сурах хэрэгтэй гэж байн зөвлөв. Бид нар нийгмийн тустай ажил ангиараа нэгдэж оролцдог. Одоо бид нар харин хоорондоо 2 метрийн зай барьж гараа байнгугаар бас банк маск цаа хичээлдээ явж байгаа. Гэхдээ л цахимаар биш ингээд найзуудтайгаа хичээлдээ хамт явах нь илүү их гоё. Хамгийн чадaltaй, хамгийн хүчтэй, хамгийн хөдөлмөрч багштай багш нарын баярын мэнд хүргэе.